Хоёулаа нүүх үү? Орохоронгүй улс чинь хайчих вэ, миний хүү? Аав хэзээ ирэх бол? Харин л дээ. Өнөөдөр би дийлдгүй хүүхдэд дийллээ. Доргилвол ч болтол юм байна. Амьдралаа гэж яасан чадвар юм бэ? Лодой Дамбугай чи хүний зовлонд ханах болоогүй юу гэж халагласан байдагсан. Тэгвэл би зах зээлийг чи хүнээр тоглож ханаагүй юу гэж асуумаар байна. Нордов минь дүн өвлөөр эд зун шиг л гараад явсансан. Ээжээ, эндээс нэг гоё машин ирж явна. Би буулаа. Үгүй чи чинь яхаараа хүн айлгадаг хүн бэ? Алив, наадах буугаа оруулга. Алив. Үгүй, наадахгүй. Тэгвэл бууж. Би хэнд бууж өгдөггүй. Эхэр юм аа. Энэ Жехов. Муу аавын минь бас хашаа баяч. Мэдэмдэ. Аа. Цааш байх уу? Сайн байна уу? Сэдэв. Та сайн байна. Мэд мэд. Манайхаа туслах аж ахуйтай болох санаатай. Үгүй одоо ч хүн болгон л ингэх болж тээ. Энэ ч харин боломжийн газар юм. Хашаа байшингаа зарнаа. Доторх тоо шүү дээ. Бүрэн тавилгатайгаа болохоор үнэтэй тэхөө. Зүтгүүл зүтгүүл. Бас гэргийтэйгээ шүү дээ. Яна арайчтэй. Тэр шарай хэтэрнэ. За. Алтан нутаг юм байна. Яах вэ? 2 сая. Ха. Фүү. За яах вэ? 1 сая тохиръё. Арай шүү дээ. Сая 500. За. Наашаачгүй цаашаачгүй. Сая 200 мянга. Тохирох уу? Сая. Сая гэнэ. За. Бараггүй үстэй. Бараггүй, харин чи? Би юу? За гэвэл яах вэ? За тэгвэл ийш ор. Хой ширүү. Наадахаа онгойлго. За би гадаа хүлээж байя. Надимда чи одоо үйлчлэхгүй. Энэ чинь одоо манайх. А чи бол манай зочин. Цаанаасаа хундагаа бай тэр. Манайх ч ингэж л байлаа та. Хөө манайх гэж юу. Манайх багт яах вэ? Нээрээ л та. Саяхан манайх байсан. Одоо хүнийх болчдөг. Хөгийн юм аа. Тийм биз? Наадахаа бай. За тэг. Найзынхаа бизнесийн амжилтын төлөө. За. Хийгээд үзнэ. Яадаг. Амжилтын төлөө. Ингээд энэ бүхэн хүний юм болчих гэж юу? Гэрийн эзэн мэдж байгаа юм байлгүй дээ. Чи зоригтой хөдөлж байна. Яах таах. Тэгээд хэзээ явах гэж байгаа юм? Энэ хоёр нэг юм дургуул чи явна таах. Оо миний хүү. Нааш. Бушуухан орж хувцас соличихоод ир. Тэгээд явъя. Би явахгүй. Юу? Яваад таачих юм. Энэ чинь манай хашаа байшин юм чинь. Минийх аав нь нүүрс ус түлээ мод гэхгүй дулаан байранд оруулж ирээд явна. Бас уцтай. Аавтайгаа утсаар ярьж явахгүй юу? Тийм ээ? Тэ. Тэр чинь хүнийх юм чинь дээ. Үгүй ээ. Мөнгөтэй болохоор зэрэг тэрнийгээ буцаагаад худалдаад авчих шээ. За. Одоо үгүй. Явж уцаасаа л гэж. За хөө хэрэг болвол хэлээрэй. Аль болох туслахыг л бодно. За. За. Баяртай. Баяртай. За, Басар минь. Хоёулаа ингээд салах болж дээ. За, миний хөө түргэлээ та. Аа, чи чинь бууж өгдөггүй хүн билүү? Аа, та наад 6000 болчихлоо шүү дээ. Юу? Аяа. Хөө. Энэ чинь байлдааны төлөвлөгөө юу? Үгүй, хамгаалалтынх. Хамгаалалтынх юм. Тийш үчи. За, ямар вэ? Догима. Саятан болчихоод оройнхоо хоолыг дандаа энд захиалж байсан ч болно шүү дээ. Тийм биз дээ? Аха. Үйлчлэгч нааш. Энэ чинь энэ өдрөнд орсч байхгүй юу? Аа. Хүнээ газар хүнтэй дарвиж элдэв юм болов оо. За хаанаас та? Яалаа гэж. Чи томатоо суугаач. Яа тий. Алив минь нөхөр. Наадахаа тайлчих. Хүүхдээ эрхлүүлээд л байдаг шүү дээ. За, юу захиалах вэ? Дөхөө. Эннээсээ гурвыг, эннээсээ бас адилхан. Өөр алинаас гэнэ? Эннээс. 1800 төгрөг өчтөө. 1800. За. Ингээд болоо. Хариулт хэрэггүй дөхөө. Баярлалаа. Зүгээр зүгээр. Би одоо. За. Чи гадаадад бас ингээд байв аа. Мөнгө намайг олохгүй. Мөнгийг би олно. Болтугай, болтугай. Спид гээ чи маяа дээр үдэ монд минь. За чи зүгээр. Тэр хүүхдийн дэргэд дэмий юм яригдал. Би чагнаагүй, чагнаагүй. Ягог. Сайхан хоол. Хөөе. Хүүгийн мөхөлцөг одоо байд. Аа. Явуулчих уу? Мөнгө нь талийчих юм үстэй. Яг яг. Баярлалаа. Ийш орой. Улсын 17-нд явуулна. Харилцагч 32. Сайн байна уу? За, сайн байна уу? Танайхыг өрөө хөлслүүлнэ гэж дуулаад л. Аа, тийм. Үз үз. Энэ өрөө шүү дээ. Арай л жижиг юм аа. Тийм дээ. Аа, энэ өрөө томгүй юу? Тэр эзэнтэй. Далай шиг баян эр биетэй. Сардаа нэг хоёр үзэгдвэл их юм. Тэгсэн мөртлөө байр гэрлийнхээ мөнгийг төлөөд надад мянгыг илүү хаядаг юм даа. Тэгээд бид хэдийг төлөх болж байна? Бид гэдэг чинь хэдүүлээ гэсэн үг үү? Үгүй юу л да. Манай авгай хүүхэд хоёр л хүүхдий тэ. Тэр ч хэрэг эзэн юм байгаа юм ч дээ. Үгүй, манай хүү томоотой шүү. За, цаад жолооч байна уу хараад. Танай аав ээж чинь оргуулж байгаа юм аа. Яалаа гэж энэ хоёр чинь багын хоёрын гэнэ лээ. Тэгвэл доожоогүй ирээд. Танаас та үгүй шүү. Манай аав ч эр хүн шиг эр хүн байхгүй юу? Эмч хүн гээч. Хээдсэн зойлог. Хүүхэд. Үгүй чинь би ухрая л да. Худал та мөнгө аваад зугтаж байна. Юу мөнгө? Энэ хоёр чинь дүүрэн мөнгө байхгүй юу? Э, базар дээр. За тэгвэл больё. Бэ энэ чарид энднэ. Өөрсдөө л мэдэлтэй. За яах танд сар сард хоёр шил юм авч өдөрт нэг хотоод ухаантай. Тэрнийг л хоёр хундаг болгочихдог юм билүү л гэж бодсон. Тийм байх. Энэ чинь архичин хүн биш үү? За яадаг. Юу л базаагаач. За таныхаар болъё доо. Чи яваад хүүгээ дагуулад. Та нар чи одоо нүгэд ирж болсон. Тэгэлгүй яах одоо нүгэд ирж байна. Чиж потесэр юм замыг чихэр авч ид. Баярлалаа хаа. Зүгээр зүгээр. Алив миний хүү буугаарай. Өнөөх айл ч мөн үү? Мөн байна. Аа. Баярлалаа. За, хоёулаа сайхан танилцлаа, ярилцлаа. Хэрэг болвол хэлнэ. Тэрэгний дугаар тогтоосон бэ? Тогтоосон ахаа би тантай уулзаж байя. Баяртай. Баяртай. Ааваа, энийг хараа. Хөөх, миний хүү чи бүр саятан болж байгаа. Харин хэлээд яах. Бэлэг миний хүү. Энэ тат. За. Өнөө шиндээ чи яг ингээд хончих. Маргаашнаас давдар хэрэглэх юм аа. За, хүүхэд минь. Хаяа нийлж байгаа улс байна даа. Харин тий. Энийг тогтоочих. Гэлээ үгүй. Маа хүн. Үгүй би удахгүй. Аа за, өлзийрөө. Дахиад уу. Үгүй одоо болно. Дахиад уувал согтчих байлгүй. Болно. За. Өвгөн урт удаан наслахыг ерөөл. Энэ өвгөн лав. Муухай ааштай байх аа. За, яадаг. Ямар хамаа вэ? Тийм ээ. Аха. Чамайг явуулахгүй. Болиоч чи. Явуулахгүй гэж. Яах гээд байгаа юм бэ? Явуулахгүй гэж. Алив явуул. Ноён минь зам тавиач. Юу? Чамайг хүндэлж байна. Хүн ингээд үл. Наадах онгооч нөхөр. Яв яв. Чи манайхыг яаж мэдэх юм? Би гэртээ орох гэж байна. Юу? Тийм, би гэртээ орох гэж байна. Одоо энэ үү дээ? Тийм, би гэртээ орох гэж байна. Чи жоохон гажиг баха. Яагаад байгаа юм? Мэн хүссэн. Аа, муу бахан шиг дарлаарай. Яаж вэ та нар чи зүгээр байгаач. Юу болж байна болиоч. Явгай. Та чи хаанаас гараад ирэв? Манайх энд орох юм аа. Эд нар чинь өчигдрөөс хойш манай жижиг өрөөнд амьдарч уулзсан шүү дээ. Та чи чадлаа оруулчих. Чи аль орцгоо хүүхдүүд нь орцгоо. Энэ чинь юу болсон вэ? Өчигдрөөс эхлээд манай жижиг өрөөнд орж суучлаа. Зөө. Чи нөхөртэй юм уу тэгээд? Нөхөр нь хаачсан? Нэг чам шиг юм биш бололтой. Нөхөр 8 хийх гээд урагшаа явах юм гэ. 8 хийх гээд гэнэ. Хүүхэд нь гэр хорооллын халуул. Яа, миний хөө юм хөө. Чи юу гэж байна? Чи суурин хорооллын бордом уу? Адилхан хүүхэд байж байж. За. Аав гэж нэг юм зүгээр хүүхэд аз үзчихэд Чи танд ямар гэм хийсэн? Энэ хүүхдийг юу болгож байна даа? Яасан ч яаз юм. Танд хамаагүй байх шүү. Ээж би тэр хүүхэдтэй найзалчих уу? Яах юм бэ миний хүү? Ямар ч зан ааштай юм билээ. Аягүй хүүгийн нуруу татчихна. Май миний хүү. Энийг галзуухны өрөөнд аваачаад тавьчих. Оо. Аа тэгээд аваа юу? Харин тэгч. Под хийсэн айл болох. Та ийшээ суугаач. За хүмүүн. Байдаг. Аяга аваад өг. Зээл аваа. Та манай хоёрыг сайн харж хандаж байж үзээрэй дээ. Чи өөрөө яах юм? За би яах вэ? Бизнес хийнэ. Хашаа байшингаа доторх юмтай зарчхаад 8-нд гарч байгаа нь энд. Аа мөн. Лиза. Урд нь чи юу хийж байсан хүн гэлээ дээ? Эмч хийж байсан. Эмч. Аа. Одоо ч 8 хийхгүй бол модоо барих юм шиг байна. Чи тэгээд 8 хийж дөнгөх үү? Дөнгөх байлгүй. Бүгдийг л хийж байгаа юм чинь. Байсан юмаа үгүй хийчихэд 8-нд хөдөлж байгаа хүн юм биз дээ. Ээжээ. Аавдаа харвал Бээжинд. Бээжин. Дараа нь Москвад очино. Москва. Та бид хоёр энд тийм ээ? За миний хүү унт унт гэрлээ унтраа. Амьтны өр ангирын зулцах минь. Чимээгүй. Яасан бэ? Машир. Жижиг өрөөнд айл орцоо. Айл битгий оруул гэж хэлээ биз дээ. Би яаж мэдэх юм бэ? Аав л оруулсан байх лээ. Аав бид хоёр шиг ядарсан улсад уул нь хэдэн төгрөг нь хэрэгтэй л байх л даа. Тийм үү? Та хоёр шиг задарсан улс хаа вэ? Үгүй ээ. Энэ айлаа хөөх. За авчих уу даа. За тэгэхэд хэдийг авах вэ? Өөрөө л мэдэлтэй. Энэ айлаа гаргаснаас чинь хойш мянгыг өгье. За яшиг доо. Энэ айл чинь 3000-ыг өгч байгаа юм чинь. Улам улам үнэд ороод. Тэгэхгүй яах юм бэ? Одоо юм бүхний үнэ нэмэгдэж байгаа юм дээ. За за. Тэгвэл яах вэ? Гурван хагасыг өгье. Амар уу? Хар даа. Цаадах чинь бас л ирээ юу? Архитай юм биз дээ. Ид залуу гургад цэцгэлж байгаа насаа ингэж архины аганд шатааж байгаа ч гэж дээ. Яадгийн. Жаргаж байгаа чинь энэ юм биз дээ. Ганц үлдсэн насыг жаргахгүй яадгийн. Та дажгүй биз? Танд өгч байгаа. Мөнгө архи хоёророо түрээ байсаар л явна уу чи. За аав зүгээр дандаа л ингэж явдаг шүү дээ. Мэ наадах авч. Аав болио болсон. Үгүй наач чинь сайн архи шүү. Аав суухгүй бол яв л даа. Яваач. Ястаа нэг ханцадгүй өгч шүү. Хоёулаа нөгөө хайлаа одоо өгөр гаргаж байгаа. Яах юм бэ? Эцэг согтог. Согтохгүй. Хэзээ согтож байлаа. За яах вэ яах вэ? Ерөөсөө энээсээ хэд өгч. Үгүй ээ. Харин юмыг. Та суугаач. Цай уув. Хар цайтай л байна шүү. Тэр яах вэ? Танайх чинь нүүц суухад авсаархан айл юм аа. Тийм шүү. Өнөөдөр нүүнэ дээ. Юу? Үгүй бид чинь хэн хинээ танихгүй бол би эндээ төвөг удаад яах вэ? Уг нь бид аавтай чинь Аав ямар хамаатай юм? Аав зөвшөөрсөн байхад би зөвшөөрөхгүй татгалзаж болно биз дээ. Эр нөхөр эзгүй энэ бид хоёр ямар ч л гэсэн амьд хүн аргаа ололгүй дээ. Өрөө суллаж өг. Хүн хүнээрээ тоглох эвгүй шүү. Би танаар тоглоогүй шүү. Бид хоёр таны ажилд саад болоогүй байх аа. Энэ бол таны хэрэг. Чи чинь эх хүн байгаа биз дээ. Таныг харахад хэн шиг харагдаж байна? Ямар ч гэсэн хурууны ганц үрээ амьтны царай харуулахгүй шүү. Би ч гэсэн тэгж боддог юм. Харин бөгсөө л худалдаж аргалахгүй юмсан. Юу гэнэ? Маач. Чи яаж байна? Яасан бэ ээжээ? Зүгээр миний хөө. Та сайн уу? Үгүй энэ чинь Чи хараач. Энэ муу чинь байдлаа байж зодох нь. Зодох юм. Тий? Арай бүү байлгүй дээ. Ингэхэд нордов хаа манаргаж явна? Энд? Маргаашийн зочин. Аа, хоёр тивийг холбосон бизнесмен болоо юм биз дээ. Миний хөө. Наад цамцаа солиод. За. Та хоёр чинь яасан дарчхан сууж байх юм бэ те? Өнөөдөр нүүхийн хооронд юу хвдэ байж байг. Юу гэнэ? Чи чинь өөрөө хөөгөөд явуул гэв дээ. Ингэхэд ер нь энэ айл манайх юм уу, танайх юм уу? За, тогтож хайрлаа л да. Алив суугаач сэдвээ. Аа, за. Би нээрээ танайх гэдэг айлд чинь цай амсч үзээгүй юм байна. Суу хөгшөө. Муудаа муудаа. Болтой. Болтой. Ямар юу гэж. Хүүхдүүд яах вэ? Тэгж л байг. Яасан? Ядагдсан уу? Ядагдаагүй. Тэгээд? Харин зодуулчихлаа. <laughs> За яах зүгээр. Эр хүн гэдэг чинь ядагдаж байж л ялж сурдаг юм байхгүй юу? Оо, та нар ингэж булгааддаг шүү. Бай наадахыгаа. Ой, ой, одоо зүгээр уур тоглоом тоглоё. Ямар? Байж тоглох уу? Би л дайсан бол тоглохгүй шүү. Энэ чинь тоглоом шүү дээ. Тэглээ ч гэсэн дайсан бол тоглох чинь муухай. Аав загнана. Аав дайсан бол тоглолоо гэж загнадаг юм. Дайсан билээ. Балтаа наашир. Тийм ээ, тийм наашир. За, уучлаарай, Манайхан нүүж ирсэн юм чи. Манай үзэгдээгүй хүүхдээ хүний нүдэнд орж ирсэн хүнийг яадгийг гадагшаа үзүүлээд. Яаж байгаа бэ та нар? Хөөш яаж байгаа хүүхдүүд? Би дээр л хөөгдөн шүү. Аа, цэдүүлээ. Үгүй юу. Сэлэвтэй хэд хэд үеийнхэн болчих. За сайн байцгаана. Сайн. Манай аварга яасан? Аа яах вэ? Хэл ам татлаад л энэ л болсон хань. За дайчин минь. Маа. Юу юм? Нордов явуулсан юм аа. Хаан тааралдваа. Чи чинь хэдийдээ яваад ирэв? Хөх хотдоо энэ хооронд юу байх вэ? Аав хэзээ ирэх юм бол? Аав ч нү. Шатчихсан гэнэ. Юунд? Шархаа нөхөх гэж нэлээ удах юм шиг байна. Хаанаа? Энд. Өнөөдөр чинь манай эзний төрсөн өдөр юм шүү дээ. Өө, чи чинь эзэнтэй юм уу? Гоо марал тэнд байж байгаа. Чи оч л доо. Сайхан танилцсан улс байна. Хааяа бас яах вэ? Би ч болох уу та. Танихгүй улс эвгүй биз. Ээжээ, оръё л доо. Хөө. За. Тэгвэл яах вэ? Би орой Нордов саятан ганц жил юм явуулсан байлгүй дээ. Өө, орооч та. Үгүй нөгөө хоёр ч одоо болтол байдаггүй шүү. Төрсөн өдөрт очсон гэв дээ. Тэднээс яах вэ? Уумаар санагдсан өдөр нь л төрсөн өдөр гарсан гариг болдог хойно доо. Гөс. Хүүхэд аваад явчихдаг чи юу вэ? Өө тий. Манай одоо яана? Түрүүчийн сарынхыгаа өгч чадаагүй. Одоо энэ сарынхтайгаа л нийлүүлээд өгөхөөс биш. Та нар чинь тэгээд юугаар амь зогоох улсав? Амьд улс байна, арга нь олдоно үсттэй цэл ах. Айл хүний амь нэг, саахалт хүн маа хүмүүн. Энийг ав. Яах нь вэ? Зүгээр хүмүүн. Ав ав маа. Ямар ичмээр юм. Ямар юманд нийцсэн? Адилхан амьдарч ядаж явж. Аав чинь хааяа өглөө дээ. Энд? За танай аав чинь ч Орос хятад хоёрыг эзэлж гүйцэхнэ шивдээ. Ээж энд эзлэгдэжгүй байдаг. Хош гин. Үгүй. Миний их хүүхдээ. Чи явж бол. Яах юм бэ аав яа. Тэр ийш орцгоо. Чи видео оронд орохгүй яагаа вэ? Али миний хүү нөгөө хүүхэлдэйхээ киног үзэхгүй юм уу? Нэг ирэхээр нэг наргих шиг л больё хоёулаа. Ээж хүү хоёр. Тэгнэ. Тэгэлгүй яах вэ? Миний хүү чихэр жимс идээч дээ. Одоо болсон. Ээжийн хүү киногоо үзчихээд тэгээ эртхэн шиг унтаарай. Мэдэв. За. Суугаач. Пүүх. Бизнесменийн авгай гэсэндээ гадаа чихэр таваг эхэлчихэж. За, тэгээд та хоёр минь яаж юу баярлж байна? Бид хоёр чи баярлаад байх юу байх вэ? Чамайг аваад ир гэж байна. За, оръё. Ээ, үгүй. Битгий маягладаг бай л даа. За, оръё. За, оръё л доо. За, бид хоёр хувцас арчаад очъё. За. Одоо аав явж амар л даа. Яваач. Яв яв. За, Балтаа, арч амар. Яв. Яв яв. Ээжээ явъя л даа. За явна. Ээж чинь жаахан сууг л дээ али. Мэ. Явъя л даа. Наадахаа аваад яв. Явж ид. За миний Аа муухай архиугаад байх юм. Ээж чинь том хүн шүү дээ. Цээлийн овоо ч гэсэн том хүн шүү дээ. Ихэр байх. За, нэг барьцгаач. Нээрээ тэгээ. За. Хоёр бүсгүй одоо тогтооно. За. Битгий уул даа. Яаж юм бэ чи? За, аз жаргалын төлөө. Ээ битгий архи ууж байл даа. За. Ээж нь одоо уухгүй. Ээжээ ууя л даа. За, одоох. Шээ сүрээд байна штэ. Миний хүү жорлонд очиж шээчээд ирэлдээ ямар гадаа гарна гэх юм биш. Энээс хойш Марлаа эгч чинь чамайг загнахгүй. Дажгүй хүүхнүүд байгаа биз дээ. Тийм байна. Аль дуртайгаа ав л даа. Чи бас зайны ирээ зэдвэ. Энэ бэлэн баяр. Энэ бэлэн хүүхнүүдийг хараад надад нэг юм бодогдлоо. Ээжээ явъя л даа явъя. Миний хүү одоох одоох. Аа чи ороод ирэв үү? За суух өмнө. Би чамд нэг ном өгөх гэсэн юм. Чи энийг хараа. Чингисийн 100 алтан сургаалаас гэдэг номноос чи сонсч. Улсын эзэн архинд орвол төрөө алдаж, түшмэдүүд архинд орвол хэргэм тушаалан осолдож, цэргийн ноён архинд орвол цэргийн цайз суларч, цэргүүд нь архинд орвол хэрэг зөрчил үүсч, эгэл ард архинд орвол эд хөрөнгө гэр орноо барнаа. Тиймийн тулд хэн боловч архинд дурлахыг хатуу цээрлэсгүй гэсэн байгаа юм. Чингисийн 100 алтан сургаал. Өө. Ээжийн маань ажил юу болдог бол доо. Оронтоо сомгодож байгаа гэсэн тэрнийг нь өвөө ажилгүй болно гэсэн үг гэж байсан. Ээжээ таны цэцэрлэгийн дарга сайн хүн үү? Сайн хүн юу гэж? Зүгээр л. Ээжээ. Би энэ Сэдвгой очил ерөөсөө олохгүй юм. Яаж юм? Телевизор мелевизор гээд байгааг бодоход сайн хүн шиг. Тэгсэн мөртлөө нэг л гажааг. Уул нь аавын чинь нутгийн хүн гэсэн. Ямар шүү юм бол доо. Харан байж л мэдэхээс. Байна. Мөө мөн. Хэн бэ? Оо, Нордоо. Сайн сайн. За, сайн явж гэнэ үү хүүхээ? Сайн сайн. За, ажил төрөл бүтэмжтэй сайн уу? Аа. Аа. Хэнтэй? Хүүтэйгээ юу? Яриа яри. Ярилгүй яах вэ? Ах нь дуудаад өгье. Аав. Аа, за, аавтайгаа яри. Байна уу? Аав уу? Аа би болт байна. Та хаанаас ирж байгаа юм бэ? Бөөх. Бид хоёр сайн. Таны явуулсан чихэр жимс бууг авсан. Яагаад? Усаар шүтдэг бүү? Нөгөө тэдвэр явуулдаг. Аав та хэзээ ирэх юм бэ? Би таныг санаад байна шүү дээ. Аава! Аава! Яаж вэ? Аа, чамайг дасгаж яад гэж. Аа, чам ингэж таслаарай. Яад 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 гэж яад. Юу чи? Хөөш Балтаа. Балтаа чи яаж байгаа чи нэрээ хөөш. Чи баяр чи Балтаа. Балтаа чи яаж байгаа юм бэ чи? Сүрхий ууртай дамшгийн хоёр. Яаж байгаа чи нэр? Яасан бэ чи яасан? А? Яагаад зодолдсон? Би чамаас асууж штэ. Яасан? Яагаад зодолдсон? Яаж байгаа чи энэ чи айлын хүүхдийг алах юм аа? Дуур. Дуур гэж штэ би чамайг яасан гэж юм чи. Шил заасан ёслыг бүр энэ бүр нэг хачин амьтан шүү. Ерөөсөө чи зайд энэ чинээс. Зайд нүдэнд битгий үзэгд. Хүүгийн минь цус нэгжтэй хутгаа хийцэн байж гин. Цайлуу миний хүү. Ээж нь нусаа нэгэдэх ээж нь арчаад. Бүх хэргийн эзэн наадах чинь юм шиг. Үгүй Эрдөө. Тэглээ гэж ингэж зодоод тахтаа яадаг юм. Нусаа юмнууд алив миний хүү. Ээж нь нүүр гарын угаагаад өгье. За зүгээр зүгээр. Муусайн юмнууд ёстой давархан шивт. Таньдаг ч хүн шиг. Сайн байна уу ахаа? Сайн байна уу? Үгүй чи чинь энэ орой усан хойно юу хийж юу? Айлынхаа хүүхдийг зодчихоод ээждээ хөөгдөөд. Үгүй тэгээд удаж байна. Удаж байна. Ээжийг дуудахаас нааш гэртээ орохгүй гэж бодсон юм байхгүй юу? Их яс заадаг эр байх нэ. Энэ хайд л алга шиг байна. Одоо яана? Балтаа! Чамд айлгаад нэг газар нуугдчих шиг боллоо. Харин ээ, би их ч нэг тэнэг юм. Танай хүү ч хүүхэд болохоос биш том хүний бодолтой сүрхий хүүхэд шүү. Цагийн өнгө л ийм болгож байх шиг байна даа. Яана, эцэгт нь би одоо юу гэж хэлнэ? За тайвшир болно. Одоо хоёулаа сэргээд хэтэл түргэн мэдэгдье. Яв их өмнө. Тийм ээ. 4 цаг гарan болж байна. Цагаан сар л гүрцэгтэй. Хөхнөөс малгайтай. Бор гуталтай. Саарал өмдтэй. Тий. За санаа зов. Би Одоо бай шүү дээ. Аавд нь юу гэж хэлнэ? Яасан бэ? Юу яасан гэж хүүхэд алгуулчихад байгаа чинь. Хөөе, та хоёр наашаа. За яасан? Би одоо яана? Битгий уйл. Уйллаа гээд ямар олдохгүй шүү дээ. Юу болов? Хүүхд Дахиад нь алга болчих. Юу? Хааш нэ? Сэргээлэг рүү. Тэгээд юу гэж вэ? Хүлээл гэж байна. Тэдний ямар юмныхан тус болох вэ? Тэрний оронд байна шүү дээ. Өөр арга хая л. Наадамдаа уйлаад явах те. Уйлгээд ямар хэрэг бүтэх вэ шүү дээ. Бүгдээр нэг арга бодоцгооё. Явцгаая. Явъя. Нээрээ барьцгаая. За, за, за. Зээл яваа. Та энд суугаад утас чагнаж бай. Бид нар явж сураглая. Муу ээж минь намайг хайж санаа зовж байгаа болов уу? Тэгэлгүй яах вэ? Юм байх аа. Санаа зоволгүй те. Хоол сайн идэвэл ухаан сэргэдэг юм аа хүү. Ахаа, би тантай хамт жоохон явъя үү? За. Одоо сайн борлуулчих. Ахаа, би тантай л хамт жоохон явмаар байна. Юу? Аавтайгаа утсаар ярьж байсан чинь манай нөгөө мөн хижиг утсыг таслаад хаячихгүй юу? Үгүй шүү дээ. Хэрвээ ээж нь зодоогүй бол гэртээ сууж явах уу хайчихвал гэж дээ. Харин тийм ээ. Ингээд явчих юм чинь дааж сонсонгүй. Ёстой нэг баримжаагүй эрэл гэдэг чинь энэ байна даа. Байна уу? Өөрийн цоломно. Миний згсэн юу болсон? За, би эргээд ирье. Олдноо олдолгүй яах вэ? Байна уу? Цээлэг гоё хүүгийн сураг гарч байна уу? За юу гэнэ? Сураг байна уу? Алга. За олдоно доо. За ямар насанд хүрсэн хүүхэн байгаа биш дээ. Яавал гэж дээ тийм яа. Миний хүү, би зогсоорой, тэр миний хүү зогсоорой. Хаана байна? Тэр энэ машин дотор миний хүү нөгөө жолооч чинь номер нь яг мөн байна. Аль? Аль өмнө ороод зогсоо. Энэ тэр. Миний хүү. Миний хүү. Ээж миний хүү. Үргэлж хайж байгаа чинь энэ Цааш өөрөө намайг дуудаагүй ч. Миний хүү ингэж болдоггүй шүү дээ. За дүү хүү баяртай. Юуны чинь баяртай гэж. Чи айлын хүүхдийг хулгай сургасан. Хүүхд хулгай яриа. Та нар би яаж байгаа тийм вэ? Та нар ёстой мангар мэдэв. Ёстой та нар мангар Хөөш явцгаая. Яв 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 яв. Миний хүү яв. Би яаж? Явъя. Аа хүрээ тэрвүү. Үгүй чи биднийг мөн хөөрхөн дөнгөвөө. Цэл ахаа хундаг хэрэг болно. Үгүй тэр жолооч амьтны өрөөг уруу татсан хаашаа амьтан бэ? Үгүй харин тий. За харцгаа. Ишээсэн. За. Бэлэн унаагүй байсан бол бид нар баларшихлаа шүү. Ёстой ёстой. Тэр ах намайг тэртээ тэргүй нааш нь хүргэж явсан юм чинь. Хоош юм. Ёстой та нарынхаа хүчээр л оллоо. Манай энэний их хүүхдээ гэдэг нь. Үгүй чи ер нь их дураар ирвэн шүү. Ээж намайг дуудахгүй болохоор нь би тэр ах дээр очсон юм байхгүй юу? Хөндөө цаг өнгөрснийг би анзаарсангүй л дээ. Битгий шагай зайл гэж хөөсөн юм чинь. Энэ хүн аргаан бодлого яах хөрх юм. Илүү өглөө. Аяа зэдэ энийг. За. За. Энэ чинь нордмын өгөөсөн зинзаан шив дээ. Марлаа. Марлаа эгч ингэхэд ямар хуу аязантай байгаа вэ? Ой ердөө эгч байхдаа яа. Би бүх харагдаж байна. За. Надад тогтооч. Хөөрхөн дүргээ авчлаа шүү. За да. Бид хоёр хөдөлгөө дээ. Тэр яа. За юундаа яарсан дээ жаахан суугаач дээ. Харин тий. Та хоёрт ёстой их баярласан шүү. Болтугай, болтугай. Бид нар ч гэсэн та нараас гуйх юм гарах байлгүй дээ. За. За. За явцгаая. За явах гээд байгаа юм бол одоо яа юм бэ? Тэжээ. Та тамхиар яах нь? Жоохон тайвшир юу гэж. Ятгал наадах чинь аваас ирээгүй шүү дээ. Юу? Тэгээд хэнээс ирсэн гэж? Тэднээс. Юу гэнэ? Үгүй чи яаж мэдэв? Аав юм явуулаагүй гэсэн юм чинь. Үгүй Сэдэв тус болж л байдаг штэ. Тэр чинь ёстой муу ах. Гэмгүй хүнийг зодоод харин тэр зодуулдаг ах чинь ёстой сайн ах. Дандаа үнэн юм ярина. Бас надаа авч явсан хоолноос өгсөн юм чинь. Одоо байтлаа чи аяга тавгны шавх руу идэж явдаг болсон бэ? Яана гэнэ чи? Ингээ чи том толгой гарга, ингээ чи хүний үгэнд орохгүй бай. Яадаг муухай вэ энэ чи нүр. Яава. Би чамайг хүн болгох гэж ядаж явах. Чиний байж байгаа царай энэ. Айлын бөөрөнд хүний эв болоод сууж чадахгүй. Ээжээ. Хоёулаа нүүх үү? Ирсэн шувуу буцдаг. Явсан хүн ирдэг гэдгсэндээ. Сайн байна уу? Сайн. Чи сайн уу? Сайн. Би нутгийн нөхрийн ядарсан хоёрт телевизийг янзалж өгөөд. Аваа. Түрүү ирэхэд та байхгүй байсан. Юманд яваа юу? Тийм ээ. Ахмадуудын уулзалтанд очиод ирлээ. Аа, тийм үү. Тэгээд та одон медалаа зүүж гоёсон юм байж. Та нар зовлон тооцоогоо биз дээ. Үнэнээ л ярьцгаалаа. Бас тэр улс түмэн яад тусдын болох билээ ч гэж ярилцлаа. Энийг ч одоо та нар л ярилгүй яах вэ? Зээл ах аа. Та нэг одонхоо худалдчихгүй юу? Юу гэнэ чи? Энэ чинь миний тэр улсаа түмэн олно гэж зүтгэж явсан сэтгэл зүтгэл юм гэрч юм шүү. Үгүй. Нэг таньдаг хүнд асуулгасан юм байхгүй юу та? Асуусан. Асуулгасан хоёр ялгаагүй. Тэр улсаа түмэн олно. Өнгөрсөнтэй нь одоотой нь худалдахаас сийхгүй толгойн юм шивдээ. За уучлаарай та. Өршөөгөөрэй. Одонгоо зарчихгүй юу гэж. Яаж амд магтав. Шигшүүт муухай тагнуул хийснэ. Бүлээх зориг алгуу чамд чи манай нутагт яах гэж ирсэн? Би нутагтаа байна. Энэ чинь манай Монгол. Жагсаа. Сүйд. Би хэнд цэгддэггүй. Үзэхүү. Үзье. Яаж Санаа байна уу чамд? Ална даа чамайг. Чи ашраагүй юу? Миний хүү. Аяга тавгаа угаач наад хувцас хунараа янзал. Ээж нь гараа цэвэрлчихсэн. Үс толгойгоо янзлаад гай. Өө, аав ирэх нь үү? Үгүй. За, түргэлээ. Танай ажлын газрынхан уу? Үгүй. Эзний компанийнхан. Чамайг олоход хичнээн тус боллоо. Нарийн яриул чиний аминд орсон улс шүү. Аа. Сайн байна уу? Сайн уу? Сайн. Танд Манай найз минь чи өнөөдөр яасан хөөрхөн харагдаж байх юм бэ? Сайн байна. За энэ. Бидэнтэй хамтарч мебелийн үйлдвэр байгуулах гэж байгаа хятадын компани төлөөлөгч. За Ор ор. За. Юу Наяда үйлдвэрийнхээ бүтээгдэхүүний дээжийг бэлэглэнэ. 408 зогсоос Монгол орн руугаа тэмүүлж молцог зүрхэн цохилдоггүй монгол хүн гэж байхгүй. Хилийн цаагуур тэнүүчилж яваа Азийн цыгаануудын ихэнх нь монголчууд. Гадаадынхан манайхныг хараад хааны цэрэг ороод ирэв гэж айдаг гэж биш. Монголчууд минь дээ наав шиг өнгөрөхөөрөө дэлхийд гологдсон. Шархуу давхаараа Монголдоо гологдсон хүмүүс болчих вий дээ та нар минь. Олон тийшээ оргож бусаж ийш тийшээ дэмийж гашуун ус долоож арган багтаж явахын оронд эв санаа нэгтээ хөдөлмөрлөөд тэмцээд суралцаад хөгжлийн Японтой зэрэгцдэг юм аа гэхэд дашин дээрээ даналдаж болно доо. Монгол орны зүрх нь Монголын ард түмэн бид. Монгол орноо бид л аварна. Энийг судсаар нь Монгол цус болгож байгаа иргэн болгон хүн болгон мартаж болохгүй. Тогтоо шүү. Уг нь ч үйлдвэрээ хөл дээр нь босгочихвол Учир байна шүү. Танай үйлдвэр юу хийх юм? Үйлдвэр чинь юу хийх юм бэ? Юу хийх юм? Ороо. А? Ороо гинэ. Аа. Эй, эй, ана, э, ай, юу вэ, юу? А, 띠와. Нөгөө видео киногоо үзвэл сурталд нь тохирдоггүй болов. Яана яаж болох юм бэ? Яа, би тайв. Капиталист үйлдвэр байгуулах гэж байгаа улсад ямар Очоод аваад ир Марлаа. Хурдал. Хүү. Порног удаа. За яах юм бэ? За би одоо Энэ даяад үзүүлье л дээ. Мөн шуугилдаж байна. Энэ шуугиан та хоёрт ямар хамаа байх вэ? За Балтхүү юу хийж байна? Байлдааны тактик боловсруулж байна уу? Үгүй. Хажуугийн хөршөөс яаж хамгаалах вэ гэж бодож байна. Мөнтөө. Чи ч нялхаараа мөртлөө мөн өтөлж хүү шүү. Бас ёж бараалхуулна. <laughs> Зөв дөө хүмүүн зөв. Аа, юу хийж байгаа юм бэ? Нааш та. Элэгэн садан чинь ирчихээ юу? Мебелийн үйлдвэр байгуулах хятад ирээд. Тэгээ юу? Тий. Та нарт сармис хангалуулсан хятадаас өөр нөхөр олдохгүй байгаа биз? Олдноо аава. Наашаа харсан нь ямар түлхэлтэй биш үү? Америк, Япон ч олдох юм чинь. Хэн нэг ч оллоо гэсэн. Орос шиг сэтгэлтэй, нүнжигтэй нөхөр олдоо болоо да. Тэр Оростой чи нөхөрлөө биз дээ. Бид нөхөрлөсөн. Та нас бол өнгөрснөө санах, Оросыг таних сөгөө алга. Хийхэл туйлшрал цогтчих. За. Дандаа л ингэж гажигтаад идэгэн шүү дээ. Ярьшигтай энэ зүгээр. Барла эгч тантай яаж ингэж ярьж чадж байна? Өөрөө гажигтаад байгаа юм. Дэггүй бүсгүй хүүхэд гэдэг хэцүү юм. Ядахдаа нэг оёгтойхон ч цохиод авч болохгүй. Өвөө та яагаад орхиудаг юм бэ? Чи ингэхэд намайг согтуу байхыг харсан уу? Үгүй. Үгүй л дээ. Өвөө нь 100 г уугаад эднүүст 1000 г согтсон болж харагддаг юм байхгүй юу? Одоо чинь хүмүүс төр засаг ах зах хүнээс айхгүй согтуу хүнээс л айдаг болсон байна штэ. Аймаа юм аа. Хөлхи хөлхи. За, миний хөө бас. Өвөө нь чамд нэг юм үзүүлнэ. Аша. Аа. За. За чи энийг хараа. Нэг ой тэмдэглэж юм цугласан байгаа биз? Аха. Ийм л байна да. Балт минь. За, миний хүү явж таагчхан боловсруул. Өвөө нь ингээд давсандаа явъя да. Сайхан амраарай өвөө. За хүмүүн. Монгол ардын хувьсгалт намын зан суртахууны эрх байхгүй. Коммунизмын боолчлолоос чөлөөлөгдсөн. Улсын давчааны тусгай хоригдлын үсгүй. Улсын давчаа явцруулъя. Сэдэн болын хойно хүрээлэгдсэн хөдөлгөөний айлуудыг. Ер нь юугаараа буруутай юм бэ? Юу. Аюулаа зодож болохгүй биш. Чи яагаад Яа. зодож болохгүй шүү. Согтно уун. Уун шүү. Аа, аль. За. Аха. Аха. Оо, миний хүү юм уу? Миний хүү. Юу? Ууч ууч. Гэж. Аа. Аа. Сон. За. Хайр. За, гэл нэг зүг. Ээжээ одоо хоёулаа явъя. За ээжээ. На На. Чи. За За цамцаа тальч. Ээж нь миний хүү. Цамцаа за. За. За одоо ээжээ танд. Согтож та. Хөөш, сэрээч, хүүхэд алга болчихлоо. Хүү алга. Манай хүү алга болчихжээ. Одоо яана тэгээд явж ирье. За нөгөө очиод байдаг гэж бодчихоо үстэй. Үгүй энэ чинь ийм эрт явчмааргүй юм аа. Гайгүй байлгүй дээ. Одоо яана. За ямар ч байсан гаръя. За хуш бол. Үгүй чи чинь одоо ингэхэд хайчдаг хүн бэ? Цаана чиний жий чинь чамайг ирээд сүед. Нүд юм уу гэж унаа олж ирлээ. Нүгий? Хэр хүний боддоггүйг л боддог хөө. Үгүй чи одоо хайчиж ба. Нүд юм уу гэж унаа олж ирлээ. Юу? Юуны чинь нүүдэл вэ? Тань одоо сая дуусч байна шүү дээ. Өө аав ирээ юу? Үгүй үгүй. Алив чи наашир. Өө миний зураг. За. Энэ одоо танайх. Хар л даа. За ингээд гүйцлээ. Баярлалаа. Үгүй энэ манайх биш. Юу гэнэ? Бош. Та тогтож хайрл. Ээж очив. Ээж чинь үү? Эзэнтэй зүг чамайг ирж яваа. Чи ер нь бөөн ажлын садаа байна шүү. Энэ ямарсан манайх биш мэдв үү? Үгүй чи хүлээж бай даа хөөе. <laughs> Чи байна штэ. Аа ингээд өөн гэж бай. Энэ Бээжин мөн биз? Мөн. Яг үнэн. Энэ чинь эзний өрөө. А энэ юу вэ? Москва. Яг үнэн. Энэ чинь өөгийн чинь өрөө. А харин энэ юу вэ? Монгол. Энэ чинь танайх. Энэ бол танайх. Айлын өрөө царайчилж байгаа танайх. Ханьсах юм байхгүй. Хоёр их гүрний хооронд хавчуулагдсан халаасны өрөө шиг жижиг улс чинь айл айл нь царайлж амьдрахгүй яах юм бэ? Марал эгч ээж хоёр чинь нөгөө хужааг аргалж яваа. Одоохон ирнэ. Та тэгээд мэдсээр байж улсаа яах гэж халаасны өрөө болгох гээд байдаг юм. Оо чи чинь бүр их бас байх нэ. Чиний асуудаг зөв өө. Зүгээр сууж байх уу? Улс ер нь. Надад ямар хамаа байна? За. А тийм. Би чамд одоо. Энийг чамд Хөө хогч. Яаж? Дунд нь юу байдаг билээ? Монгол. Яг үнэн. Монгол. Энэ бол таных. Айл царайчид суу танайх. Хэн бэ? Хөөш мадам. Хэн ч байсан онгойлго. Дунд нь юу байдаг билээ? Монгол. Одоо чи ойлгож байна. Яг үнэн. Монгол. Энэ бол танайх. Айл царайчилд сууж байгаа танайх.